Бидний амьдарч буй нийгэм гэр бүлээс бүрдэнэ. Бид олон талын мэдлэг боловсрол эзэмшихийг зорддогч гэр бүл төлөвлөлт, сексийн боловсрол эзэмшихийн дутмаг, хардал, сэтгэл санааны дарамт, хүчирхийлэл, саарал харилцаа. Шийдлүүдийн талаар мэрэгчлүүд ийхүү ярьж байна. Өнөөдрийн ойлгоцоогоор гэр бүл гэдэг нь хувийн асуудал гэсэн ийм хөнгөн ойлголтод хүрчээд байгаа байхгүй. Бараг хэд салж, хэд нийлжинч гэдэг юм уу? Тэр яг нь хамаагүй гэж. А нүүдэлчний соёл бол энд асар том соёлтой байсан ийм ард түмний үр сад шүү дээ бид чинь. Гэр бүл гэдэг чинь тэр саяын би хэллээ. Гурван том одоо гүн ухаан дээр хүн амьдрах ёстой гэж үзэж байсан. Нэгэнд нь бол одоо эв эрхэмлж явах ёстой. А хоёрт эрдэм дэдлж явах ёстой. А гуравт нь хөдөлмөрч шамдаж байх ёстой гэж. Энэ гурван одоо гол үндсэн дээр хувь хүн төлөвшөх юм бол тэр гэр бүл гад суурьтай байж тэр үндэстэн гал голомтой дараа үед уламжлалах ийм боломжтой гэж үзэж байсан. А гэр бүлийн боловсралыг нүүдэлчний соёл бол эцэг эхийн үр хөвгөттэй эмээ өвгөн ач зээдэн олгож байсан ийм төвхөн уламжлалт дард түмэн шүү дээ бид. Улс орнууд чинь ерөнхий боловсралын сургуулиас эхлээд гэр бүлийн боловсрал олгодог бүхэл бүтэн систем байж байна шүү. За гэр бүл төлөвлөлтийн хамгийн чухал зүйл нь өөрийгөө төлөвлөх, одоо өөрийнхөө амьдралыг төлөвлөх гэж үздэг. Ерөнхийдөө бол гэр бүл төлөвлөлтнэр хүмүүс эхтэн нөхөр хоёр хооронд илүү ойлголцоход юу амар байдаг вэ гэхээр яг өөр өөрийн гэсэн зорилготой хоёр хүн нийлэх юм бол тэний ха зорилгоо хүндлэх боломж олцдог. Аа тэгэхгүй өөрийн зорилгоо тодорхойгүй одоо амьдралдаа би юу хийх юм бэ гэдэг зорилгоо тодорхойгүй байгаад хоёулаа одоо залуу насндаа гэдэг ээж шүү дээ. Ингээд нийллээ. Явцын дунд хүн болгон өөрийнхөө зорилгоо тодорхойлдог. Уур бүхэмдлэг өдөрдөж сурсан үедээ хосын харилцаа, гэр бүлийн харилцааны төлөвлөлтийг хийх нь илүү чухал гэж үздэг. Миний гэдэг ийм одоо өмчлөх сэтгэл явагдчихдаг тийм миний эхнэр, миний нөхөр, миний хүүхэд, миний гэр бүл, энэний цан цаана миний хөрөнгө, миний байр, миний одоо мөнгө тийм энэ олон одоо минийх гэсэн ийм ойлголцлууд явж байна шүү дээ. Тэгэхээр энэ миний гэдэг зүйл одоо бидний гэдэг гэр бүлийг би болгоход хинэн илүү хичээл зүтгэл гаргасан бэ гэдэг дээр маргах тохиолдлууд өндөр байдаг. А хоёрдугаард нь хосын харилцаа өөрөө ингээд нэг миний гэдэг те бидний гэдэг ойлголцоод байдаг учраас хоёулаа адилхан 50-50-ийн одоо хувь нэмэр оруулж байгаа гэдгийг тэрэн дээр одоо үгүй минийх байхгүй энэ чинь миний байр байхгүй миний ээж аав юм байхгүй гэж бодолгүйгээр нэгэнт л нэг дундын хүүхэд гараад ирсэн те тэр чинь ээж ахын 70% авахад аавын 30% авсан гэдэг зүйл байхгүй штэ нэгэнт бид хоёр гэр бүл болно гэ 50-50-ийн хичээл зүтгэл гаргана гэж тохирсон учраас энэ дээр аль альнийхэн давуу тал болох юм бол 50-50% хөрөнгө оруулалт хийсэн, аль альнийхэн буруу зүйл байх юм бол 50-50% одоо алдаа гаргасан гэдгээ хоёулаа хүлэмжшүүрхэн маш чухал. А нэг зүйлийг манай осууд маань ер нь хийж чаддаггүй. А тэгээ трийг хийхэд ч гэсэн маш хэцүү байдаг. Тэр нь юу гэхээр эхнэр нөхөр хоёр нэг нэгнийхээ одоо шаардаад байгаа зүйлийг ойлгох. Тэгээд нэгдүгээрт нь тэр гомдол гэдэг зүйлийг нэг юм гаргаж өгөх маш чухал байдаг. За хоёрдугаарт нь таны хэлж байгаа тэр ирээдүйлөө алхахын тулд тэгээд ирээдүйн төсөөлөл хамтдаа бий болохын тулд нэг нэгнээсээ үлцэн амьдралахын тулд шинэ юу шаардаад байгаа. За үлцэн амьдралахын тулд биш юм аа гэхэд дараагийн 2 жилд магадгүй тий энэ юмыг л өөрчлөөд өгөөч тэй гэдэг тэр зүйл нь юу юм болоо гэд. Тэр одоо нэг нэгнээсээ 50 даадаг шинэ шаардлагууд байна шүү дээ. Тэр шаардлагуудыг харилцан биелүүлэхин төлөө явах юм бол хосууд бас нэг нэгэндээ тэр баярлах талархах сэтгэл илүү нэмэгдэнэ. Яа тэгэхээр ингээд нэг нэгнээсээ харахыг хүсдэг ганцхан зүйл нь өөрийнх нь төлөө өөрчлөлт хийхээсээ л гэдэг хүн болгоно л харахыг хүсдэг. Тэгээд тэр зүйлийг нь хажууд нь байгаа хүн хийгээд өгөх юм бол тэр хосын харилцаанд бас нэлээд том юм эрэг, хайрын хадгаламж гэж нэрлэдэг байхгүй. Тэр хадгаламжинд айгүй том мөнгө орж ирнэ л. Одоо юу гэдэг тэр хайрын дурсамж орж ирнэ л гэсэн. Бэлэг өхөн нэг хэрэг. Харин тэр хайр дурлаа насан туршдаа бат бөх авч явах нь өөр асуудал. Хий хийнийх нь хичээл зүтгэл хэрэгтэй. Бүх асуудалдаа баярын мэнд хүргэе.